Ирүүлмэндийн анхан шатны тусам жуулчлагийн хүн амдаа тэгш хүртээмжтэй хүргэх талаар төрийн ордонд болсон хилэлцүүлгийн үеэр яригдлаа. Хилэлцүүлгийг Улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хороо зохион байгуулсан байна. Улсын хурл эрүүл мэндийн салбар шинчил хийхэд анхаарч бодлого үйл эрх зүйн зохицуултуудыг хийж эхэлсэн. Цаашид эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн хэмжээг нэмэгдүүлэх бодлогыг баримтлж байна гэдгийг Улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хорооны гишүүд хэлж байна. Им имлэгийн тусламж үйлчилгээнд дэр гэхэд 2017 он 600 ирээдүйн тэрбум төгрөг батлагддаг байсан бол за 20 онд бид 900 тэрбум төгрөг болгосон. Одоо 21 онд 556 тэрбум төгрөгөөр буюу бараг 2 дахин нэмэгдүүлээд 1 их 80 төгрөгийг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэх асуудлууд одоо ингээд төсөв тусгатад явж байна. Энээс гадна бас ийм хөнгөлтэй юм дээр би 60 тэрбумыг нэмж тусгаж байгаа. Сумууд дээр одоо онцлогооны аппаратууд байхгүй. Жишээлбэл сус шээс, биохим зөрхний бичлэг эхогийн аппаратууд хангалтгүйгээс ард иргэд өвчтөнгүүд ба аймаг руугаа яваад аймгийн нэг зэмлэгийн ачаал ихсдэг. Энэ асуудлыг бас шийдэхэд бол бас нийгмийн бодлогын байгууллага эрүүл мэндийн амт хамтарч бас асуудлыг шийдэх талаар ярьж байгаа. Энэ жилийн төсөвт бас онцлогооны аппаратууд тавих асуудлыг шийдэж байгаа. Хилцүүлэгт оролцохдээ хувьд эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний чанарыг сайжруулахын тулд им хангамжийн асуудлыг шийдэх шаардлагатай. Бас багийн эмийн сангуудын асуудлыг зохицуулах хэрэгтэй гэдэг байр сууриас хандж байна. Бас аймаг сум орон нутгийн эрүүл мэндийн төвүүдийн боловсон хүчний хангамж доктор суурьшлийн асуудлыг хөндөж байна. Сүүлийн хэдэн жилд одоо тодорхой хэмжээгээр санхүүжилтийн мэдээ цалин ангав нэмсэн гэсэн ч өнөөдөр яг багийн төвшөнд ажиллаж байгаа сумын төвшөнд ажиллаж байгаа залуу эмчнэрийн маань одоо эрэлт хэрэгцээг хангахгүй шүү. Тийм учраас 2 жил ажиллаад 3 жил ажиллаад тэгэл олох дээшлэхгүйсээ бол тэгэл яваад гэн хин үлд хөөхөд тэнд одоо ажиллаж исэн нас тогтсон ингээл эмчнэр үлдчихэж байгаа. Энэ нэг номерийн асуудал. Тийм учраас тэр нийгмийн хамгаалалт цалин хангамж тэгээ нөхцөлийг сайжруулах асуудал чухлаа. Цаашид аймгийн төвүүдийн нэгдсэн эмнэлгүүдийн яаралтай тусламжийн тасгуудыг өргөх шаардлагатай. Бас эрүүл мэндийн төвүүдийн барилга болон ус ариун цэврийн байгууламжийн асуудлыг шийдэх хэрэгтэй гэдгийгч орон нутгийн төлөөллөлүүд хэлж байна. За эрүүл мэндийн яамны мэдээллээс үзвэл Улаанбаатар хот болон аймаг сумдын хэмжээнд одоогоор эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний нийт 530 гаруй байгууллага ажиллаж байна.